Амтран ажиллагч Овс брэнд. Намх хэмхэр 10 жилийн өмнө Завхан аймгаас Нээслэл хот руу мал туусан төвөрчдийн багт орж хэдэн төгрөг өвөртлөхөөр сэрэг зориг өвөртлөн гарсан байна. Булган Архангай аймгийн нутгийн цаагт орших шижир толгон өвөрт соц нийгмийн үеийн төврийн замаас үлдсэн чулуун хорон дээр онсныхоо маргааш намха ганцхан муулж замын зардлаа хийж яваад Завхан руу гобдсан гэж. Анхандаа ямарч бэрхшээлээс шантрахгүй Нээслэл хот ортол зүтгэн химэн том амлаад гарсан эр энхөө гинэтхэн буцгуулсны учрыг Төврийн багт хамт явсан нөхтөн асууж шалгайсан боловч тэр байр юуч дуугарлгүй нэгэн хэр төлгөөр замын зардлаа хийж аваад нутаг буцжээ. Төврийн багийнхан бороо шороо элд бэрхшээлээс шантралгүй аяллаа цааш нь өргөлжлүүлсээр Нээслэлд ирж төрөвчээ дүнтийдл мөнгөтэй улсны дараа нутагтаа эргэж очжээ. Энэ үед анх тэднийг дагаад мал тууж хоньны цаагуур хай хүй гээд өвжүүлсэн нөгөө намхай чинь лам болчихсон хүзүүндээ том сувдан ирэх санжигнуулсаар тангад номыг тамираад асартал уншиж суусан нь Төврийн багийнхны анхаарлыг ихэд татжээ. Ингээд тэд намхаатай уулзаж шижир толгон өвөрт хонсон даруудаж төвөнд юу тохиолдсон? Яагаад маргааш өглөө нь босонгууда ом хомгүй явах болсон учрыг лавлаж асуучээ. Намхаа тэдэнд болсон явдлыг ярихаас өмнө баруун зүүнгүй уйлзаж мэгцэн уншиж зөөвлдэ бүр лүүжин хүртэл тавьж дөвжгснийхээ дараа шижир толгон өвөрдөх чулуун хорон дээр өөрт нь жухам юу тохиолдсныг бусдаа өгүүлсэн байна. Дуурчид шижир толгон өвөр чулуун хорон дээр бууж майхан саваа босгон зарим нь мал хууга хотлуулж байх цаур намхай тулга хийх гурван чулуу олж ирэхээр хорооны арлуу явжээ. Ингэж явах цаур түүнийгэдэс гэнэтхэн базалсан байна. Тэмээс намхай чулуун хорооны ард өндөр ургасан бутны яролд өмдөө шүвдлэн суутал гэнэтхэн үнс норм бүрхийж газар цөмөрөх шиг болоод доошо ямар нэг зүйл рүү нороо дарчихжээ. Харанхуй нүхшиг юм дотор хичнээн хэвцнэ тэр барь мэдсэнгүй. Нэг сэрэ дарвал үдшин одод тээр дээр гэрийн таван шиг нүхний завсраар сүмэлцэн харагджээ. Намхай Няй, дуслаарай, нөхөн дунчглаа. Химэн бусдыгаа дуудах гэсэн боловч хоолой нь юр гарсангүй. Аргаа барсандаа босох гээд хөлөө хөдлөхдөл хөлийг нь үзүүрт ямар нэг бетон сав таарч онхолтоод явчих шиг болсноо нэгэн эм хүний халагэлсэн хоолой гарч Оо, чи хайрыг дата тасахчихлаа гэхэд уулзсан байна. Сүудлээд байна уу? Яагаад байна гэж өвгөөдсөн намхай долгоогоо хөндөлгөн харвал үнэхээр нэг айлын баруун хаяанд хөвдөж байсан бөгөөд гэрэн зүүн хамарт сураар боосон ширвээ сагал дээр хурганы харьс элдэж суув. Зоохны өмнө нэгэн бүсгүй тонгон сууж байснаа үндэн босож намхайгийн хөлөөрөө татж асгсан савтай аргийг эмхэлж хугаа харагдав. Хурганы харьс элдэж суусан эрэ Зүгээр үчи. Шимэн арих уудаггүй хүн байна та. Дагшаар гурав уугаад л дасраад унчихлаа. Гэхэд намхай яаран өндийж. Ой, манайхан хаана байна? Гэж асуувал чирвэ сахалт. Танайхаа. Чи чинь ганцаараа л ирсэн шүү дээ. Гэхэд айж үхэх шахсан намхай. Аа за за, би морь хараад гэж хилээд гадагш гарвал яахан аргагүй төрөөхөн тулгын гурван чулуу хайхаар гарч явсан чулуун хороо өмнө нь харагдаж байсан гэдэг. Гэвч эргэн тойрон нэгч малхуу майхан саваргдсангүй. Яг энэ үед л эвгүй газар гişгэд эвгүй хэлд ороод ирчихсэн юм биш үсттэй гэж бодсон намхай дүн хийсэн цагаан гэрт буцаж орохыг хүссэнгүй. Тэрбээр чулуун хорооны урд руу алхтал гинэт баруун талаар нь ороогод дөрөн морьтой хүн гаж ирэхийг харамгцаа
бушуухан шиг доошо нуугдан хэвтжээ. Энэ үед мөнөөх дөрөн морьтойр шуулан хорооны ард орших дүн хийсэн цагаан гэрийн үүдэн дэрж гэрийн бүслүүрээс нь морьд уйчхаад яваа дорхон харагджээ. Намха тэр даруй босоод чулуун хороо руу хараатал гинэт ард талд нь гэр дотор хүмүүс хашгирах ийм хүн чарлах чимээ гарсан байна. Гэр дотор хүмүүс задалдаж ноцолдон алдсаж байгаа юм шиг эвгүй чимээ гарсан бөгөөд тэр бар айсандаа хөлийн хурдаар өргөшөө гүйжээ. Энхүү манер гүйж явахдаа нэг зүйлд тэглэн бүдэрч өнө. Эргэн харвал саяхан түүний унтаж байсан цагаан гэрт хөлөөрөө өшөглөд оногсон савтай аргийг эмхэлж байсан хүүхний хамаг үсгэцгэн сэгсэ чигсэн. Нүүр амна цус олчихсан. Надад туслаач! Надад туслаач! Хэмээн хөлөөс нь чангаж байсан аж. Намхайч муухай ойрлоод угасхийн бастал гэрийн хойморт нэхий нуглаад сууж байсан ширвээ сахалтай эртээ шууд тул гарч хасан байна. Ширвээ сахалт мөн л амьгүй зэвхий даасан царайтай байсан ч бүдгхэн хоолоогоор бидний мард бушуухай эндээс яв, эндэж битгий хэлээрэй гэхэн мөз шиг хүтэн сонсогдов. Намха тэр даруй дээлийнхэн ингэрийг цулга датан өргөшөө гүйсэн бөгөөд ахад л ямар нэг зүйлд дээглэн харуулдаад унчих шиг болсон байна. Тэнхүү газар унамагц түүний хажуугаар төрүүчийн дөрөн мордын ширүүхэн шиг эргүүлэн гарахтаа хоорондоо шижир алтан голдмайг нь олсонгүй шүү. Гэрийнхэн тулгандоор ухаж үздэг байж юу. За за, гэхдээ яах вэ? Хоосонгүй. Хоёр шуудаа мөнгө гэдэг чинь бас л ашиг шүү. Гэж ярилдсан дастас хөөрсөөр хатруулан холдохын сонсогдчихэ. Энэ үед намхайгийн чихэнд шижир толгой гэдэг нэр чинь энэ лалахтай холбоотой юм байна гэсэн бүдэг бадагхан бодол төржээ. Ингээд нэг харвал сур гаравх шахсан газраа хоёр гуйн доогуура бугуугаа хийчихсэн сууж байсан гин. Намха айсандаа майхан руугаа хоосон буцаж одсон бөгөөд яав гэхтэн тулг хийх чулуу холдтгүй гэхээс өөр үг хэлээгүй байж угаас мөнөөх ширвээ сахалтын сүнс бас татэн тухай битгээлээрэ хэрэв ярвал амнаас нь чинь халтай гэсэн болохоор тэр шүн намха унтаж чадсангүй. Маргааш нь юу ч ярьсангүй шуудаал явах бэлтгэлээ хангаад эхэлсэн байна. Өглөө өөрөө манерэ би нутаг уцахгүй бол горьхон ганц ээж минь шүн зүудэн дороод бин муудаж гэж зүудлэгдлээ. Бушуухан явах минь. Гээд зүгээ буруулан хар цагаан дуугүй бодсон тэр үжээ. Энхүү эрд дээр үйн аллахын сүнсийг амдаар нь харснаас хойш намхай шашинд эхэд сүжиглэн шууд лам болохоор шийдсэн гэнэ. Энхүү хачи хэрэг сонсон товрчид хожим шижир толгойн чулуун хорон дээр ирж тэнд болсон голоо залтыг олохоор хэд хэдэн газар сэндилж үцэд барсангүй. Амнаас ам дамжсан шижир толгон алтыг авахаар хотоос машин дээр гөлгөлсөн таван залуу ирээд бас л бүтэлг үзсэн гэдэг. Өнөөх таван залуу чулуун хорог нурааж хүчтэй техник хэрэглэн шөндөл болтол газар өнгчөөд барлгүй амархаар хэвджээ. Тэгтэл хаанаас ч гарч ирснийг мэдэхгүй дөрөн морьтой ирээд авчиж ирээд өнөө таван залууг ташуурдан элдэж тарих толгойг нь харалч хаад газрын гавар оруу гэлтэй алгуулжээ. Мориунсан данхай залуус дөрвөлөө үсэ ургуулан тав эзэг тавьж сураар боосон байсан юм санж. Маргааш нь зус нүчтэйг утгалцсан залуус сумын эсгийн төлөөлөгчөд гомдол гаргаж өөрсдийг нь жанжсан дөрвөн залуугийн царай дөрхийг нэгд нэгэнгүй ярьсан авч тус суманд тийм тав гэзэгтэй залуус огт байгаагүй гэдэг. Үүнээс хойш шижир толгойг өнгөчих зоригтон гарч ирэлгүй үди хөрчээ.
Амтран ажиллагч Өвс брэнд.